За лайв хийчихэд лайв хийгээд хадгалчаад ширлэгдэх нь ширлэгч. За манайхан орж ирсэнгүүд нь жоохон ширлэгдэх ч бол аюулгүй сайн байна. Би яагаад ингэж орой үед лайв хийгээд байна гэхлээр өдөр болгон лайв хийгээд байна гэхлээр талбар руу гарах гээд байна. 35 жил мөнгөний жагсаал үзлээ. 35 жил жүжигчдийг харлаа. 35 жил зохиолтой жагсаалыг үзэж сонирхлоо. За нэг удаа би нэг шудраг жагсаалыг хийх гээд үзнэ. Тэд нар намайг үдэхгүй би яах ч вэ? Тэд нар намайг үдэх юм бол би яасан ч яах. Тэргүй би хүнд өвчтэй хүн. Өдөр болго өвддөг хүн. Яасан ч ядсан юм та. Нохойнуудад хулгайчуудад ингэж үр удмаараа хідэн үеэрээ дээрлүүлж амьдрна гэж юу юм. Яац хүмүүс юм бэ та. Би муутай. Над руу цагдаа ойртох юм бол тэгээ би хамгаална. Би муутай. За орж ирсэнгүүт нь юу яагаад вэ? Би талбар руу гарнаа. Талбар руу гарах цаг маань болцсон юм шиг байна. Олон ч хүн талбар руу гарч чадахгүй гэдэг. Хэнийг хүслийг биелүүлээд шарандаа талбар руу гарах гэж байгаа юм биш. Өөрийнхөө төлөө гараа. Та нарын төлөө биш юм аа гэдэг. За би яагаад лайвынхаа нэрийг Наарагийн онжих шиг хошнох шиг төрөхсөн гэхлээр энэ улсын их хурлын гишүүдэд ёс зүй гэж алга, хүмүүжил алга, ичих улчирхай алга. Их хурлын гишүүн төрийн дэшүү хүн миний хошногны мах хэрэгчлээ гэд пост оруулаад сууж идэг гинэ. Би ийм тарихтай хүнээр бид нэр одоо ингэ төр төшүүлээд байж байгаа юм. Уг нь бол би Наарагийн тухайд бол эерэг бодолтой байдаг гэсэн. Бус хүмүүсээс. За яах вэ? Олон дунд ганц юм байж байгаа. Олон дунд ч гэдэг 126 дунд ганц юм нэг юм эмхтэй байж байгаа одоо яах вэ? Тэр нь үеийн үед л манай парламентэд нэг юм солиотой бизнес байсан шүү дээ. Эзэнээсээ. Симбабата, Бортуна Батбаяр, Гундал, Боингийн жага, Чавхлан үрж юм байл. Нэг өвчтэй юм байж л байсан. Тэгээд тэдний л нэг одоо хугацаатай юм чинь гэдгийгсэн одоо бүр сүулдэ солиороод тэр бом дөргөл авах гэж гүйж байгаа шүү дээ. Үүсэл нь юу лээ те Наарагийн үүсэлж юу лээ. Тэгэл олон эмэгтэйчүүд чи эмэгтэй өнрөө дайрлаа маярлаа төрцийн чааваас энэ тэрэгээл энийг ийм уяхан сэтгэлтэй сулхан хошнохтой байха болоо монголчуудаа. Энэ дэлхий дээр хамгийн уяхан сэтгэлтэй хамгийн сулхан хошнохтой монголчууд л байна. Монголын хүүхнүүд байна. Тэм ч учраас Европоос, Хятадаас, Солонгосоос, Японоос секс аялал энэ рүү хийж ирж байна. Хамгийн хямдхан анхнуудтай газар Монгол болоо өрцөн. Төрцийн хөөрхий асуу уяхан сэтгэлтэй сулхан бөхстэй хулгайч үү. Төрдгүй юм төрц юм уу? Гарадгүй юм гаргацсан юм уу? Төрж л үйдэж шүү дээ, гаргаж л үйдэж шүү дээ. Тэгээ их хурлын гишүүн хүн төрийн түвшээ. Энд чи амар өндөр зэрэглэлд байх хэрэгтэй юм шүү дээ. Ард түмэндээ үлгэр дуурайлалтай сэхэтнүүд байх хэрэгтэй үстэй. Гэсэн чи миний хошногны мах хэрэгчлээ гэл фэйсбүүк дээр пост оруулаад тэрний тэр том хар баастай хошног иргэнүү байна уу? Сонгогч нарт ямар хамаатай юм. Тэгээд эмч дээрээ очиод хуцалгүй эмч дээрээ очиод эмчлүүлдэг юм байна. Фэйсбүүк эмчлэх юм уу? Тэрний хошногны иргэцэн махыг би энийг хараад миний хой гутцсан уу ямар шижгэ юм бэ? Тэгээд төрцөн 5 хоноод хошногных нь мах хэрэгчээд их хурал дээр гүйж очиж байна. Худлаа штэ та нар уйхан сэтгэлтэй сулхан бөхстэй гараад итгэж шагаад байгаа. Үнэндээ нэг $300,000 авах гэж очиж байгаа штэ. Тэр чинь 8 ч юм уу?
Одоо зөвгийн зогссон. Лайв хийж чадхаа байж орлогогүй болж байгаа. Конопо зархачлаач байгаа шүү дээ. Үннийг хэлсэн үнийг битүү үзээ ядчих заяа. Намайг л нэг үзээ ядсан улгаачуд. Та нарын үзээ ядхаас би айгаа дуугаа байх юм. Нарагийнхаа эргэцэн хошнох шиг болцсон төртөө. Үнэн бицтэй. За дараагийн асуудал одоо энэ нэг шүүр мөнх хисгалан. Тэр одоо хэдэн жилийн өмнө тэмээ би хятад гэдгийг хэлсэн шүү дээ. Тэмээ би хятад гэдэг. Тэгээ нэг хүний пост копидо тавьчихаар л намайг хийсэн юм шиг над руу дараад байна. Эний чинь би копи хийсэн шүү дээ. Та нар копи пост ялгалт Лио Цэни Ли Дэшин гэж хүн. За эхнэр нь Барамсаа нэмаа. За эдний хүү энэ яг юм хятад царай байхгүй. Лио огт Нэмагийн Лувсан Бэмба гэдэг. Тэгээ эдний охин Лувсан Бэмбагийн мөнх байсан. Хятад. Тэгээ өөрөөсөө хятадуудаа зарлаа да гэх юм. Тэгээ хятадуудын зарлахаар хүн болгон хятад болцсон юм уу? Эргээд над руу дайрах юм. Ямар учиртай юм бэ? Ослосоор нь ялгаад өгөөрэй. Хэрвээ мөнх ойсгалан зүгээр нэг энгийн хүн байсан бол надад энэний ирлээ зүрлээ замаа байхгүй. За хоёрдугаар асуудал. Би одоо энэ хүмүүс чинь тэгээ одоо би энэ ард түмнийг би бүр гайхаад байна. Сайхан амьдрахыг хүсдэг юм. Одоо та нар боддоо их хурлын 126 гишүүн байна. Зөв 126 гишүүн. Эдгээр хизээч та нарыг алнаа гэж хэлэхгүй. Та нар чинь тэнийг юм. Энэ 126 гишүүн хизээч Монгол улсыг ухнаа. Та нарыг алнаа. Монгол улсыг цөлмнөө, илсэн цөл болгоно. Монгол улсын баялагийг бүгдийг чи иднэ. Энэ 126 гишүүн төр нэг ч ингээ зоригтой үнэ хэлчих хүн байхгүй. Бүгд л их орондоо хайртай гэж. 126 гишүүн 126 янзаар их оронч болж жүжиглэж байгаа. Энэ 126 гишүүн дотор Монгол улсад хайртай хүн байхгүй. Өөртөө хайртай. Өөрөө баяжхийг хүссэн. Олзноос ахиу хүртгийг хүссэн. Ийм л 126 гишүүн байгаа шүү дээ. Би та нарт хэлээд байгаа ямар ард түмэн байна? Яг тийм парламент байгаа. Та нарын дундаас ургаж гарч ирсэн хүмүүс энэ 126 гэж. Йоо мөнх ойсгалын зураг ямар шижиг юм бэ? Жижигрүү залга болохгүй. Заавал хятад төрхөн урдаас харагдаад байна. Тэгээ хятадаа зарлаараа баяраа гэх юм. Тэгээ энэ хятад тэгээ хэлэхэр чи хүн болгоныг хятад болголоо гэж ярих юм. Би хэлээд байгаа шүү дээ. Цус цэвэр нэр цэвэр нэвтрүүлэг яах гэж үүссэн. Яах гэж цус цэвэр нэр цэвэр нэвтрүүлгийг би хийгээд байгаа юм. Энэ төрд байгаа ирлэг сурлалцуудаа салах гэж би хийгээд байгаа шүү дээ. Их хурлын сонгуулийн хуулинд өөрчлөлт оруулаад сонгуулийн хуулинд дансаа шилэн болгоно гэдгийн ардаас намтраа шилэн болгож байгаа. 5 үеийн намтраа шилэн болгож. Та нар намайг одоо баавка чи хүн болгоныг харлуулад байна. Хүн болгоныг хятад болгоод байна. Монголд ер нь монгол хүн байгаа мó? Тэгээд над руу тариад байгаа. Над руу дайрж яхаар та нар энэ хайртай мөнх ойсгал руугаа, хайртай лодой самбуу руугаа, хайртай цэнгүүн рүүгээ, хайртай лувсан жамц руугаа, хайртай тэр Батнайрамд руугаа эднэрээсээ 5 үеийн намтраа шилэн болгочих ДНК-г үзүүлж дайраач. Хятадын ирлээ зүрлээ зүү засгийн газрын ордон дотор чинь дүүрэн шигээд бужигнаад байна. Монголын төрийг нь ирлээ зүрлээ зүү чинь самраад байна. Энийг зогсооё гэхлээр над руу дайраад байгаа. Өвчтэй хар пицтанар одоо би та нарыг чинь одоо үнэхээр өөр муухай үг өгдөг үл би та нарыг хараамаар байна.
Одоо миний аманд пиццагаас өөр үг орж ирэхгүй. Та нарыг одоо би пиццаг гэхээс өөр юу гэж хэлэх юм? Үнэхээр пиццаг нэм чинь ухаантай сэргэлэн хөдөлмөрч үнэнч ёс зүйтэй ийм ард түмнүүд би та нарыг хайрлаж шээ. Пиццаг шиг юмнуудыг чи би одоо пиццаг гэхгүй өөр юу гэх юм бэ? Над руу дараадах юм. Тэгээ чи ДНК-г үзүүлээ. Би үзүүлсэн шүү дээ. Би угаасаа намайг хожоо болгож дайрын пиццаг нар гэж бодоод айлэрт би ДНК-г үзүүлсэн шүү дээ. Би хоёр газар. Би C бүлгийн алтай язгуурын цус C бүлгийн цустай нүүдэлчин гэдэг би баталчаад ингээд нүүр бардам яриад байгаа шүү дээ. Намайг надаас ДНК нэгтгэх шиг намайг ураг удмаа ил болго гэдэг шиг энэ хөхөөд байгаа элчүүдийн та нар хөхөөл эмэгтэйчүүдийн толгой жогол явж байгаа шүү дээ та нар. Тэгэхээр энэ хөхөө толгойд байгаа хүмүүсээс нэхэж би их хурлын гишүүн намайг бүдүүлэх гэх юм. Би өөрийгөө соёлтой гэж юусоо хэлээгүй. Тэр та нарын хайртай наараа хараа л та. Энийг хошнооны мах хэрэгчлээ гэж твэн дэлхийгээр зарлаа. Их хурлын гишүүн ийм ёс зүйтэй байж болд юм уу? Ийм хүмүүжлтэй байж болд юм уу? Их хурлын гишүүд соёлтой байх ёстой шүү дээ. Бидний үлгэр дуурайл болох ёстой шүү дээ. За тэр нэг мингтэй залуу залуучууд энэ залуучуудаа боломж өгье. Үгсэн баасаараа та нар энэ залуудаа боломж өгье гэж гуцж байхаа орон энэ залуугийн гарал үүслийг судалтаад эннийхээ 5% намтрын шаада эннийхээ 5% намтрыг шилэн болгодоо та нар эннийхээ энэ хайлттай пистагийнхаа эннийхээ 5% намтрыг нэгтээ та нар мөнгө хэсгэлэнгийнхэн 5% намтрыг нэгтээ Гүн энэ мингтэй энэ лувсан жамцгийн залуучин дан хоёрын эрднийг өмөрөөд амар хэсгэлэн өмөрөөд үхлээ штэ. Энд чинь хулгайч нарын бэлдэж гаргаж ирж байгаа залгамж халаа штэ. Аялан модноос хол оноохгүй. Тийм үг байгаа штэ. Аялан модноос хол ондгоо маа гэж. Гарал үүслэн мэддэхгүй, угсаа гаруул мэддэхгүй, удам судраггүй нэг хэдэн байс та. Би яг юу буруу хийсэн? Яасан гэж намайг үзье яддаг. Хамгийн бүдүүлэг одоо намайг пизда гэлээ чи их бүдүүл хэлгээд байх юм. Хамгийн бүдүүлэг, хамгийн ёс зүйн, хамгийн ичгүүргүй, хамгийн заваа юм чинь энэ их хуралт чинь байгаад байна шүү дээ. Би одоо талбай дээр гарах гал ингээл лайв гэдэг юм. Та нар ирэх үү? Та нарыг ирнэ гэвэл гараа. Энэ их хурлыг тараа. Тэр энэ хоёрыг хууль зүйн сайд болгоё. Тэр энэ хоёр томорж илээ. Хэрвээ би хууль зүйн дотоод иргэн сайд болох юм бол хуулийг өөрчилнө. Авилга албан тушаалын эрхтэй хүмүүсийг насаар нь хорих ял өгнө гэж хэлээ. Харин энэ хоёр боломжийн үгийг хэдүүлээ талбай дээр гараа. Бид нар энэ дэрийг сонгож чадсан бол эргүүлээ татчих бас чадал байна шүү дээ бид нарт. За очноо л гэж би үнгүү хоол тарааж чадахгүй шүү. Би үнгүү цойн тарааж, үнгүү шийгоо тарааж чадахгүй шүү. Та нар ханга манга чинь допинго зайруулах гэж та нарт үнгүү шийгоо тараагаа үз. Робдент ханга чинь допинго нуух гэж. Би та нарыг хинээс ч яахгүй үнний чи хэлсэн зөө. Тэгээ энэ залуучуудаараа төр өдөрдүүлнэ гэдэг юм. Энэ дэлхийд ийм залуучууд төр өдөрдөж байгаа түүх байхгүй. Та нар Оросын парламентод ийм залуучууд байхгүй. Өнсөж үзээгүй, амьдрал мэдэхгүй, ийм пизданаар төр өдөрдөн гэж юу н үгсэн хар хатсан байх юм бэ? Хэн билээ нөгөө нэг пизданаас цэнгүүн бас нэг гарал үүслэн тодорхой хүнэж цэцэг байгаа шүү дээ. Тэгээ одоо энэ хөөрхөн гэдэг надад бол ерөөсөө хөөрх юм харагдахгүй л байна. Энэ нөхөр
Энэ улс орон удирдна гэж юу яриад байгаа юм бэ та нар? Ийм хүүхдүүд ийм жоохон банд эх орон удирдна, эх орон үүрнэ гэж та нар юу гэж яаж бодож чадаад байгаа юм бэ? Эднэр дэлхийд ийм жоохон бацаануудаар улсаа самруулж байгаа улс байхгүй заа юу? Нэг ийм жоохон бацаануудад ингээд төрөө өгцөн. Эдгээр нь пид хийгээл мондаг эрдэмтэй. Эдгээр эрдэм гэж юу гэдэг нь эдэн ном чийдэлсэн л байгаа шүү дээ. МСС-ийг өмөрч хэрэггүй бүгд тулгаач. Хэн МСС-ийг өмөрөөд байгаа? Эргүү хараа хацсан. Хаана МСС-ийг өмөрцөө? Би МСС-ийн тухай мэдчихгүй. За би та нараас сонсож байгаа. МСС-ийг би нэг Кока-Коланы ундааны МСС гэж ундаа гэдэг үстэй. МСС кола гэдэг. Бид тэр ундааг л мэднэ. Энэс өөр МСС гэж мэдэхгүй. Сүүлийн үед тэр нэг од жаргал гэдэг нэг хожаа би хэлжсэн. Энэ од жаргал чи хятад шүү. Од жаргал чи ирлээд шүү. Чаддсан бол энэ од жаргалынхаа юу намтрын танаар нэхэрээ гэсэн. Би яагаад МСС-ээр оролдохгүй байгаа? Би яагаад намтаашраар оролдохгүй байгаа? Мэдж байна танад. Эдгээр чи их хурлын гишүүн биш. Төрийн өндөрдөд албан тушаалтан биш. За эдгээр чинь зүгээр нэг компани захирлууд. Би одоо энэ компани захирлууд ирлээ зүрлээ зүйлээ би яах юм? Тэгхийн бол би одоо жинхэнэ үндсэн хуулиар зөрчсөн хэрэг болно шүү дээ. Одоо угсаа гарвал яс үндэс, арьс өнгөөр нь ялгуурн гадуурхсан. Үндсэн хуулийг би зөрчиж ирлээ зүрлээ зарна гад үдсэн нацист, фашист гэл та нар намайг 9 шидрэлдэг юм байлээ. Миний гол чиглэж байгаа байч их хурлын гишүүд. Их хурлын гишүүдийг хамтраа шилэн болгоо. ДНК-га үзүүлээ. Та нар ирлээ зурлээ зэн бол зүгээр мөрөөрөө бизнесээ хийгээд компани байгуулад замаа тавиад уул уурхайгаа барилга бариа яваа. Гуанзаа ажиллуулад Монголын төрөөс над бохир савраа татаал гэж байгаа шүү дээ. Тэгэхээр би төрийн өндөр албан тушаалтан, төрийн өндөр дээд албан тушаалтан, төрийн өндөр албан тушаалтан, төрийн албан хаагч их хурлын гишүүд рүү би дайрч байгаа шүү дээ. Намтраа шилэн болго. Тэгээд би ерөнхийдөө оюун эрднийг чи эцэг талаасаа нуутай. Оюун эрднээ чи эцгээ нуудаг. Эцгийнхаа угсаа гаруулыг хил болгоо. Танаа эцэг нэгтэй хоёр эмэгтэй дүү чинь Австри улсад хоёр хятад нөхөртэй хоёулаа. Хожаа нөхөртэй. Ирлээ зүрлээзүүд их үндэстэн рүүгээ татагддаг. Монголд байгаа ирлээ зүрлээзүүдийн мөрөөдөл бүгд л хятад нөхөртэй, хятад ихэнтэй болохыг хүсэж байгаа. Залуучуудаар зөв шүү дээ. Тэгээ залуучуудаар төр өдөрдүүлнэ гэдэг бол хамгийн буруу юм. За та нар Оросын сенатор ороо хар. Хэдээс дээш насны хүн бэ? Америкийн сенаторуудыг хар. Цаал бууралтлогоотой. Цав цагаан үстэй 70-аас дээш насны хөгшчүүлэн ухаанаа оролдуулж. Салтаагаач өрөө угааж чадахгүй. Дур хүсэл тачаалдаа идэгдсэн. Идэж уухын донтой. Залуу нас тийм л гэдэг шүү дээ. Би ч тийм л биш залуу наснда. Гой охтууд харуул авчих гал. Гол царвал олз руу шаачих гал. Мөнгө олчих гал. Ийм насан дээр байгаа пизда нарыг төрж сонгочоо та нар олигтой юу хэлээд байгаа юм. Энэний оронд 65-аас дээш насны цал буурал толгойтой өвгдүүдээ мэрэгдүүдээ сонгочвол эдгээр чинь ядаж боовн босгоо байсан. Гой охин хараад шүнсэн гоожод байхгүй. Бандаж хаан дулах шиг хүү хөвчөндөж гүгээд байхгүй. Номтой байр шиг. Тэр хэм билээ. Пизда нэг надад диплом байгаа шүү дээ гэдэг. Тэнийг гараад шүү дээ. Тэр хэлсэн шүү дээ. Номтой хоёр миний нүдэн дээр хүчий хийжээсаа гэдэг. Тэгээ мөнгөтэй хүмүүс яах вэ? Амруу мөнгө чигчж байгаа байхгүй. Хүчинтчээл амруу мөнгө чигчдэг. Хөгшчүүлээ сонгоё. Одоо энэ их хурлын 76-ыг тараа. Тараагаад одоо ерөнхийлөгч рүү дайраа. Хүрээс хүрээ дайраад та бүрэн ирэхээ одоо онцгой байдал зарлаад энэ их хурлыг татан буулгая. Энэ их хурл цаашдаа ажиллах ямар ч чадвар алга. Амар өсгөлийн ерөнхий сайд юм яасан мөрөөдсөн пизда хулгаач.
Наараа өмөрөдөх юм байхчгүй бас солиоттой галзуу фестад ирчих. Тэгээ их хурлын гишүүн байж иж ямар би биш үү? Би бол болж шít фестаа минь лалар минь жилж болно шít. Би ажиллаж байхгүй юм. Жөлөө дурмагтэлж. Тэгэд их хурлын гишүүн тэгээд лалар минь фестаа минь хичээн минь гэж пост оруулаад. Фестаа миний очнооны мах хэрэгчлээ гэж орилоо. Ийм байж болдго юм те. Би энд нь дургуурсан. За одоо ардсан намынхан бөөнөрөө их хурл руу дайрж байна. Мардын нам руу. Энэ ардсан намынхан их хурлын гишүүдэд хайртайтай. Юунд их орондоо хайртайтай биш. Ардсан нам бол толгой нь 80% хятадын иргэний зурлаж байна. Ардсан намын толгой нь өдөрлгүүд нь битүү хятадын иргэний зурлаж байна. Энэ иргэний зурлажуудаас одоо салж байгаа. Одоо наадуул чи нөгөө нэг одоо жишээлбэл миний энэ мөрөн дээр том ингээд хатаг гарцсан байлаа гэж үү. За миний гар хугарцсан ингээд боолттой байлаа гэж үү. Тэгээ би хүнтэй зодтолтоход миний хатаг руу зохиод миний хугарсан гар руу нүдээд байгаа байхгүй. Миний эрүүл шанаа руу эрүүл бие рүү зохихгүй. Яг миний өвчтэй газар руу зохиод байгаа байхгүй. Яг энэнтэй адилхан харьцсан намынхан бол одоо шархтсан чон шиг байна. Ардын намын жоохон ямарсан дээр нь бүрэн няцлаа. Тэгээ хятадтай ирлээ зурлалууд Монголыг удирдах ийм одоо тактиктэй гэж. Ардсан намынхан Монгол улсын төлөө эзэц зүтгэхгүй. Ардсан нам 2 удаа төр барьсан. 2 удаа төр барихдаа Монгол улсын ямар аимшигтай хор урхагтай ямар шижгийн үйлдэлүүд хийснийг бид нар мартчихсан. 96-аас 2000 оны хооронд бүх бузар булаа муухайгаа хийж амьдсан бид нар. Тэгэхээр ардсан намд ерөөсөө боломж өгч болохгүй. Одоо ингээд аль алийг тараагаад болохгүй би ном байгуул. Хэвээ. Би ч муу санаатай хөгийн пистамрыг авахгүй л дээ. Мөн нохом чи их орныхон төлөө буудуулж чадах юм пистам гэж асууж байгаа би аав. Өвөг дээдсийнхээ нэрийн өмнөөс би чамайг алан шүү уруул гэж байгаа би аав. Нам авбал. Эднэртэй тийм соёл моёл ярихчгүй. Их орноо худалдаж байгаа улгаачуудтай юм соёл яриад байгаа юм. Монголчуудын эсрэг гаргаж байгаа хууль тогтоомж бүх юм хийж яхад Монголын ард түмний эсрэг бидний үр хүүхдүүдийн эсрэг эх орон тусгаар тогтлын эсрэг юм хийгээд байгаа улгаачуудтай юм ёс зүй яриад байгаа. Юм соёл яриад байгаа. Эднэртээ юм хүний ирэх яриад байгаа. Урагшныг зүгээр толгойг нь тасдах хэрэгтэй шүү дээ. Үг дуугаа буудах хэрэгтэй шүү дээ. Хятадууд бол тэгээд үг дуугал бууддаг шүү дээ. Тэгжиж хятад орон замбраатай дихтэй биш шүү дээ. Одоо та нарын ардсан намын гишүүдийг хараарай бүрстэй. Бүр нэг тэ амтны сэгэн дээр шавцсан нэг хон хэрэг шиг заяа шижиг харагдаж байгаа хэвээр. Ардсан намаас хизээч олигтой юм гарахгүй. Ардсан намаас олигтой юм гарч исэн түүх байхгүй. Битүү хятадын ирлээ зүрлэлцүүд байгаа. Намтраа мэддэг 3 үеийн түүхээ мэддэг хүн дотор байхгүй. Мэдсэн ч нуудаг хүмүүс байгаа. Ойлгосон уу? За тэгээд ардсан намтай нийлцэн, Женкогоор дамжуулаад нийлцэн, оюун эрдэнэ, хамаа баясгалан. Эднэрийг бол ерөөсөө одоо шууд л зайлуулах хэрэгтэй. Энэ шижиг өстой байна. Сайн зэрэг гэж нэг өмнөхий хятад. Би бүр хятад гэж хэлчихээ л дээ. Тэвэл юм бол чи хятад биш юм бол чи 5% намтраа шилэн болгоод өөрийнх нь генк үзүүлээрэй заяа. Сайн зэрэг поророо писта хуйлгууч болоос. За ингээд талбараа гарнаа. Одоо энэ шүүр баясгалын ямар муухай их оронч болж байна. Тэгээ нэг улны хар ялаанууд нь ямар амар итгэдэг юм бэ? Энэ 126 дотор эх орондоо хайртай, биднэрт хайртай нэг ширхэгч хүн байхгүй. Ойлгосон уу? Бүгдээрээ наадуулчин эх орондоо хайртай л гэж хэлнэ.
Монгол улсад хайргүй, Монгол улсыг мөхөөн, Монгол улсыг сөнөөн гэж нэгэн ч хэлэхгүй. Уучлаарай. Эх орондоо хайртай, эх орныхоо төлөө хэл энэ зүг юм ярьж байна. Энэ ямар мундаг залуу вэ? Та нар чи ямар уйхан сэтгэлтэй сулхан гошнохтой хар пэнүүд вэ? Харахгүй дээ, ном уншдаг хүмүүс тэгэл амаа ангасан болгонд итгэл ангаагаад хэвтэж яхаас өөрөө яхав дээ та нар. Гомдмоор юм. Би бүр Бурхны хүү Баярбаатарыг бодоод дургу мэддэг гэсэн. Тэгсэн чи одоо ингээд Бурхны хүү Баярбаатар өстэй яг үннийг хэлчихсэн бохоо. Мэдрэл гэж яагаад та нар гэж яагаад хин ямар яагаад фестивал гэж бодож чи хөр аргаа орчоо тэгээ хэлээдсэн юм билээ шүү дээ. Гэхдээ тэр Бурхны хүү Баярбаатар чинь бас гарал үүслэн тодорхойгүй. Альц намын гишүүн дэр виздач бас. За ингээд талбар руу гарна би та нарт үнгүй цөөвөө гэж чадахгүй, үнгүй шээгөө гэж чадахгүй, мөнгө дарааж чадахгүй. Энэ хоёрыг хөлжин сайд болгоё. За Зандан шатар бол яалч байхгүй одоо Монгол хүн юм байна. Бүгд найрамдах Монгол ард улсын хөдөлмөрийн баатар Гомбожуу гэж хүний хүүхэд юм байна. Угсаа гарвал нийл юм байна. Яалч байхгүй Баян Онгор аймгийн төв халах хүн байна. Нэгэн ч гэсэн. Би бол Ухнагийн хүрэл зүхийг одоо Монгол юм уу мэд эргэлздэг шүү дээ. Гой балтаагаар л нутгалж исэн гэл өвөг дийдсэн. Тэр хинтийн хүн ч Сүхбаатарын хүн биш. Сүхбаатарын халзангийнх л гэдэг. Говьалтай аймгийнх л хүн байгаад байна. Тэгээ Говьалтай аймаг руу бол цаанаас амар их хүн орж ирсэн шүү дээ. Говьалтай руу цаанд өндөр Шинжаан уугар одоо тэр өвөр Монголын дээд монголчууд байгаа. Тэндээс урдаас аюул хүн орж ирсэн шүү дээ Говьалтай руу. Ховд Говьалтайгаар. Тэгэхээр Ухнагийн хүрэл шиг үүсэл гарлыг би мэдэхгүй байна. За ямар ч байсан Амар Баясгалан ч бас Говьалтай. Тэгэхээр Амар Баясгалан бас эргэлзээтэй. Хил залгаа аймагуд бол аюул хэцүү. Өмнөд хил залгаа. Өмнө говь, Говьалтай, дунд говь, дорн говь, Сүхбаатар ийшээ дандаа урдаас орж ирсэн хүмүүс байгаад байгаа. Тэрийг илбэгдөрж хэлсэн шүү дээ. Тэгээ хэдүүлээ нэг 100 жилийн өмнө бүгдээрээ орж ирсэн шүү дээ гэдэг шиг. Би хүрэн сүхийн удам ухсаанд итгэхгүй байна. Амар Баясгалангийн удам ухсаанд бүр эргэлзэж чинь. За яалч байхгүй. Зандан шатар бол Монгол юм байна. Сайн ч мууч би бол алдаатай ч оноотой ч Монголын тал зогсно. Ингээд та нар намайг одоо Зандкагаас мөнгө авцсан гинөө юу гинөө ёстой маа. Цэв надад хамаач байна. Өөрөө миний хувь хүний итгэл үнэмшил байна. Залхаж байна. Одоо талбай руу гараа. Талбай дээр очиод би лайв хийн. Зузаан хувцас бэлдэнэ. Би дааруул хүнд өвдчихдөг. Ийм өвчтэй та нар мэдж байгаа шүү дээ. Энэ үе мөчний хүнд өвчтэй. Дааруул миний бүх үе мөч хавдаад хөвтөрт ордог. Тэгэхээр дулаан хувцас өмснө. Тэгээд талбай дээр очиод орилно австаа. За мөнгө хөөсгөлөө хожиж штэ. Наа чи удлаа Монгол эх оронч жүждэг хожаа. Энэ дээр нөгөө юу юм бичсэн байгаа штэ. Энэ одоо хаана энийг сайт тавьсан байсан. Мөнгө хөөсгөлн гэж ингээд энэ өвөө Юуцэний лидишин гэж ли овгтл юм байна. За тэгээ энэ Барамсаа Нямагийн эмээ юм шиг байна. За энэ хоёроос гарсан хүүхэд нь энэ ээжээрээ овгөлцсон. Энэ лидишин гэд ааваараа овглоогүй. Нямаагаар овгөлцсон. Ли овгт Нямагийн лувсан бямба гэж энэ аав нь. Энэ ятад төрхтэй байгаа байсан. Мо халах төрх бол биш. Тэгээ энэ ийм юм гарсан байна. Тэгээ энийг бол би зүгээр юу яасан ш. Би ийм хийгээ сууж яах гэж юу ах вэ? Энэ нэг сайт дээр гарсан байсан. Би сайт дээрээс авч тавьсан. Тэгээ копидонгууд намайг хийцэн гэд. Би ийм хийгээ сууж яах надад завч алга зэ. За ингээд би юун дээр яа. Үнэн тэр 100,000-аас 300,000 доллар нөлөө бүхий гişүүдтэй 300,000 доллар өгсөн гэж байгаа. Тэрийг энэ сайн зориг тараасан гэсэн шүү. Энэ улсын арслан Бадарчийг гүтгэж цолыг хураалгасан. Энэ Монголын үндэсний бүхий эсрэг энэ их муухай юм хийж байгаа. Энэ писта. Энэ улсын арслан Бадарчийн одоо гүтгэж допингтэй болгож харлуулсан. Монгол улсад орж ирэх хятад ажилчдын тоог хязгааргүй болгох. Монгол руу орж ирж байгаа жуулчдын тоог визгүй болгох. Монгол улсыг 100 жилээр газрын хятадуудад өгөх хуулийг санаачилсан.
Энэ хужаа энэ Бээжин царайтай нэг гөлөг. Энэ улсын арслан Бадарчийг барилдах эрхийн 4 жилээр асуусан юм биз да. Нэг иймэрхүү хулгайчуудыг үгэнд битгий итгэх заяа. Сайн залуу, эх оронч залуу гэж шаагаад байна. За би Талбайдар очиод лайвгээ та нарыг дуудана. Ирээрээ. Тулалдаан зөвхөн шонхруудсан. Эх орныхон төлөө, үр хүүхдүүдийн төлөө, эрх чөлөө тусгаар тогтнолын төлөө одоо хэдүүлээ жагсаасаар ямар ч зам үлдсэнгүй шүү.